Энд сух ямар ашигтай гэж бүхэлд ашиг байдаг юм. Ашиггүй зүйл ч гэж байхгүй л дээ. Би яагаад анзаарах юм бэ? За чи эхлүүлснээр энэ ажлаа ямар ч гэсэн дуусгах. Би энэ бүгдийг гэрч болно. Ямар ч хамаагүй асуудал өөрсдөө их бич явах. Танай хүү дээд байгаа шүү дээ. Хин миний хүүгч? Би хүү байна. Хүү над шалтгаан байгаагүй юм биш ч бас хүү байхгүй юм доо. Ганцаран минь үлдэхгээгүй юм бол энэ газараас гараад. Хурдтай. Ямар таны амь насанд халдхаар зэхэж байна гэсэн мэдээ.